Үнэхээр өнөөдөр бол аз жаргалтай ямар бэлэг тэмдэглэлийн өдөр байна. Бид бүхний баярын өдөр, тийм ээ. Араас маань шинэхэн ингээд Эмералд төрж гарлаа. Энэ бол тийм амар даваа биш. Энэ манай СИГА хийж байгаа хүн болгон мэдж байгаа, тийм. Хамгийн хэцүү даваа бол Эмералд байдаг. Энэ цалиныхаа боллын хагасаа ерөөсөө хэдхэн сарын дотор хийж чадсан чи хөөрхөн одоо мундаг одоо лидерүүд маш их баяр удахгүй тэгээд аяа болоорой. За удахгүй сайхан даян дутаарай. Аа, шинэхэн Тэгэхдээ ямар их баярлаад байна Дорнонгоос зайлуулаа. Би яг өнөөдөр яг жилийн өмнө 7 сарын 1-нд Эмералд хамгаалж байлаа. Өнөөдөр бас ингээ Эмералд хамгаалж хурдан даян хүргээрэй, баяр хүргэе. Би яг яаж гарсан Дахин дахин баярлалаа. Тэгээд Энэ удаагийн нөгөө Эмералд болохоор бүр хамгийн гоё яасан гэхээр 6 сар маш идэвхтэй борлуулалт хийж чадсан. Маш богинохон хугацаанд багаа тэлж чадсан. Урд нь болохоор дандаа ингээд боловсрлоод явж исэн бол эсрэгээрээ 6 сар би хийж чадна гэдэг үйлдлийг харуулж чадсан та ер нь хоёулаа үнэхээр мундаг лидерүүд. Яг гэсэн оноо хоёулаа энэ тунд ингээд аягүй итгэлтэй байгаа л одоо тий та нарын хажууд ингээд өргөн аваад ингээд байгаад байгаа мөртлөө хоёулаа Эмералд болоогүй тий гэж яг тэгээд нэр тийм шүү тий Хөдөлцөө болчихсон. Хөдөлцөө болчихсон байх. Одоо хоёулаа даян дутаарай. Тэр. Юу тэгээ саяын хагасаар болохоор нийт дээр нь 5 эмералд маш хангалттай гаргаад байгаа. Тэгээ одоо хоёр эмералд бол дахиад болцсон гэж байгаа. Одоо багаас хоёр эмералд бас гарсан байгаа. За тэгээд одоо муу адилхан эмералдын дайтай бас нэг хүн манай лидер байгаа. Цэргийн нар маань сая арай амжаагүй. Гэхдээ 7 сарын 15-нд хангалттай амжиж байгаа. Тэгэхээр одоо гоё нөгөө энэ чинь нөгөө хамгийн гоё зөвхөн борлуулалт хийгээд хийхээс илүүтэйгээр хүнээ олоод багаа олоод энерги холбож байгаа гэдэг чинь маш гоё бизнес байгаа байхгүй юу. Тэгэхээр та хэд маань хамтдаа хүрэлцээд шүү. Одоо амжилтыг бөөд хамтдаа.